За, басла тағы басла. Ясын, қой өйсін. Сайхан тэрэг байна? Баярлаа. Хэдэр өгөх юм? Юу гэнэ? Машина хэдэр зарах юм бэ? Хин зарна гэж хэлсэн юм. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ ярих юм ээ. Дейзи. Би намайг гих бүхний алдлаа. Тэр гүлгийг ихнэр минь амьсгал хураахаас өмнө надад бэлгэлсэн юм. Болгоомж тайл байгаарай. Чи уг нь хайл дээр л боллоо гэд гарсан. Тэгс хэрнээ юухан ихнэр шалдаг хийж байгаад буцаад ирч чадах юм а? Энэ хувийн асуудал байна. Чад машина хаанаас аваа? Чамд ямар хамаатай? Юуг булаасан чинь хамаагүй байх уу минь? Хиний юмыг булаавал гэдэг нь чухал. Нэг өнхийг амтна л байсан шүү дээ. Тэр өнхийг амтна их чинь. Джон Вик гэдэг юм. Ажилдаа буцаад орчихоо юм. Үгүй дээ, зүгээр жаах ажил хийх санаатай. Хэдэн хүн хэрэгтэй юм? Бага бүх залуусаа дайчил. Сайн уу, Джон? Намаг оруулна гэж бодсон юмсан. Хүмүүс намайг эргээд ирж байгаа мөгөж асуугаад. Тийм ээ, би эргээд ирлээ. Би тэр Джон Уикээс чинь хайхгүй. Тийм аа. Угаалгаас хувцсыг чинь авчирлаа. Ганцаараа авчирдаг чинь буруу да. Зүгээр дээ. Джон Уик